Нэг асуулт байгаамаа. Өргөн барьсан хуулийн цэслэлийн 8.1.4-т ус хангамж, уйтах татуургын чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг орон нутгийн өмчөд аж ахуй нэгж байгуулгын удирдлагад тухайн чиглэлээр мэргэссэн хүний хот суурины усан хангамж, ариутгах татуургын асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулгын саналыг үндэслэн томилж чөлөөлөх гэдэг ийм заалт нэмэх гэж байгаа. Тэгэхээр энэ заалт нь өөрөө бас зөрчилтэй байгаад байгаа. Яагаад зөрчилтэй вэ гэхээр орон нутгийн өмчит компаний удирдлагыг төрийн захиргааны төв байгуулгын даргын саналаар томилох буюу орон нутгийн өмч төрийн өмч гэдгийн даг ялгаа алга болж байгаа нэг юм асуудал байгаа даа. Бид нэр одоо өмчийн тухай хувь засгийн газрын газраас улсын эх хурлд өргөн баригдсан. За энэ дээр бол төрийн өмч, орон нутгийн өмч ийм асуудлыг нэлээд зааглаж байгаа. Тэр дундаа засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг бид шинжилж батлан мөрдөж байгаа. За үүгээр юу гол зааг ялгаа ярьж байгаа нөхөр энэ өмчийг төрийн болон орон нутгийн өмч гэж ялгаж байгаагийн гол агуулга юун дээр гарах вэ гэхээр орон нутгийн өмчийн асуудал дээр төв засгийн газар оролцохгүй. Төв засгийн газрын асуудал буюу төрийн өмчтөр орон нут удирдлага оролцохгүй гэсэн үг. Үүгээрээ гол одоо цаад энэ өмчийг ялгаж байгаагийн эргэцүү үр дагавар гарч ирдэг. А тэгэхээр энэ хууль дээр бид нар орон нутгийн өмчийн компани удирдлагуудын төв засгийн газар буюу барилга хот байгуулалтын сайд мэдээд эхлчүүл тэр орон нутгийн өмч гэж байх юм. Эсвэл орон нутгийн өмчийн компани гэж байх юм. Утга агуулга юу вэ? Болоо явчих юм асуудал байгаа. Тэгэхээр энэ асуудал байнгын хорон дээр хөндөгдөж яригдсан уу гэдэг ийм асуулт байна. За мөнхөг өвч юм гүш оруулъя. Байнгын хороноос томилогдсон ажлын хэсэг дээр ингээд нэг нэггүй заалтууд яригдсан. Гэхдээ ажлын хэсгийн хүрээнд таны саянд дурдсан 8.1.4 хөндөгдөөгүй яг оруулж ирсэн төслөөрөө ингээд үлдсэн байгаа. Яагаад гэвэл мэрэгжлийн байгууллага судалгаа туршлага дээр үндэслээд энэ заалтуудыг оруулж ирсэн учраас ажлын хэсэг энийг хөндөөгүй. Энэ өөрөө бол нэг заалт нь бол саянд таны хэлснээр барилга хот байгуулалтын ям тухайн орон нутгийн бүрэн эрхэд халдсан зүйл бол байхгүй байгаа юм байлээ. Тэгэхээр Батсуур дарга юм уу ажлын хэсгийнхний яг энэ дээр тайлбар байвал хэлчээрэй. Ажлын хэсгийн хүрээнд энэ асуудал хөндөгдөөгүй. За яг нь ажлын хэсгийн гишүүдийг танилцуулчих энэ. Барилга хот байгуулалтын яамны нийтийн аж ахуй инженерийн дэд бүтцийн бодлого хэрэгжлийн зохицуулах газрын дараа гадны чулууны зохицаахан тус яамны хуулийн хэлтийн дараа Батлагрын нямдварж тус яамны нийтийн аж ахуй инженерийн дэд бүтцийн бодлого хэрэгжлийг зохицуулах болгоомжлын газрын алхах шинжээч Эрэнцэн Сүрэнгийн Батчимэг хот суурны ус хангамж ариутгах татуур ашиглалт үйлсгээ зохицуулах зөвлөлийн дарга Жамин Сүрэнгийн Батсуур хот суурны ус хангамж ариутгах татуур ашиглалт үйлчлэгээ зохицуулах зөвлөлийн тусгай зөвшөөрөл хэрэглэгчийн газрын дарга Ган Төмрийн Наран Туяа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Жигждийн Батчаргал Ямаагийн эх бол Цэвэг Доржийн Туванаар явуулгаар Төв аймгийн Баян Үнжил сумын засаг даргын таван газрын албаа агшийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэр өмнөөс ажлын өндөр амжилт сайн сайхан хүсье. За 83 харил. За та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Тэгэхээр энэ орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа нийтийн аж ахуйн байгууллагууд нь бол унтны ус ахуй хэрэглээний усаар хангадаг. За бохир усын татан зайлуулдаг мэрэгжлийн ажил хилгээ эрхэлдэг ийм байгууллага байгаамаа мэрэгжлийн байгууллага. Тэгэхээр зохицуулах зөвлөлөөс тусгай зөвшөөрөл авч зохицуулах зөвлөл одоо өдөр тутмынхын үйл ажиллагааг бас зохицуулах чиг үүрэгтэй ажилладаг. Тэгэхээр энэ мэрэгжлийн байгууллагын удирдлага нь өөрөө усан хангамж гэдэг маань бол хүний эрхийн одоо анхч 40 зүйл одоо унтны усаар хангагдах эрх нэгдүгээрт хоёрдугаарт олон улсын төвшөнд болоо. Чуулганы тахин дээр асуулт хариулсан цагт усны аюулгүй байдал асуудлыг хүний эрүүл мэндийн нийгмийн эрүүл мэндийн асуудал даганж яригддаг асуудал учраас үүний мэрэгжлийн удирдлагыг
зүгээр эрхэлсэн сайд нь зөвшөлдөх зарчмаар орон нутгийн удирдлага томилно л гэсэн ийм одоо санаа агуулга байж байгаамаа. Зүгээр зөвшөлдөх гэдэг утгаар нь болж өгвөл бас мэрэгжлийн тухайн асуудлаа бас ойр дөт ийм хүнээр томилогдвол бас бидний ажилд цаашдаа хэрэгтэй байгаа. Тэгээд зарим аймагуудын удирдлага бол 3-4 жилийн хугацаанд 4-5 удаа солигддог. Дандаа мэрэгжлийн биш өөр салбарын хүмүүс томилогддог учраас энэ асуудал бас яригдж ингэж бас тодорхой хэмжээний өөрчлөлт оруулах нь зүйтэй юм а гэж энэ асуудал орж ирсэн юм а. За гүшүүд асуулт асууж хариулт өгч.